Өдрийн мэнд үзэгчдээ энэ бол TV2 телевиз цаг тутам мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Сар шинийн баярын өдрүүдээр олон хоног амрах тул эмнэлгүүд өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллана. Үүний дагуу хариуцлагатай ажиллах жижүүрүүдийг томилж 3-р шатлын эмнэлгүүдийн яаралтай төрхөн тусламжийг тасаг 24 цагаар ажиллаж иргэдэд үйлчлэнэ. Эрүүл мэндийн яамд хариуцаж ажиллах штаб иргэдийн гомдол саналыг 11-32-30-2 утсанд хүлээн авч ажиллана. Ингэснээр улсын хэмжээнд эрүүл мэндийн байгууллагуудын тайлан мэдээг авч бэлтгэх, болзошгүй эрсдэл үүсвэл удирдлагаар хангах болно хэмээн мэргэжилтэн хэлж байна. Дорногов аймгийн Ариг сумын нутагт энэ сарын 1-ний өдрийн шөнийн тэг цагт ачааны машин галт хэрэгтээ мөрөглөцсөн осол гарчээ. Тодорхойлбол Дорногов аймгийн нутаг дэвсгэрт байрлах Ариг өртөөний төмөр замын тэг 4-р километрийн гармаар ачааны 3651-р галт хэрэг Томоврын ачааны Volvo маркийн автомашинтай мөрөглөцсөн байна. Автомашинт жолоочоос гадна 3 зорчигч явсан бөгөөд галт тэрэгний төмөр хийцэд 1 хүн хавчуулагдсан тухай дуудлагыг шүн буюу 2-р сарын 1-ний 2 цаг 6 минутад хүлээн авчээ. Ослын улмаас 1 хүний амнаас хохирч 2 хүн гэмтсэн хэргийг цагдаагийн газар шалгаж байна. Япон улс ижил хүйстэн хосын гэрлэлтийг хүлээн зөвшөөрдөг боллоо. Өдөр тутмын Майничи сонинд нийтлэгдсэнээр Чиба мужид анхудаа ижил хүйстэн хотын харилцааг нотолсон буюу дотны гэрлэлтийг бүртгэж авах арга хэмжээ зохион байгуулагджээ. Ижил хүйстэн хосууд гэрлэлтэд батлуулахад энгийн гэрлэлтийн бүртгэлд шаардлагатай ижил хосууд 20-оос доошгүй настай байх, тус хоттой амьдрах, өмнө нь гэрлэж байгаагүй байх, гэрлэж байсан бол аль бие осор цослуулсан байх зэрэг болцлыг хангасан байх ёстой гэжээ. Хэдийгээр уламжлалт бус харилцаа гэрлэлтэд дүйцүүлж үзэхгүй байгаа ч LGBT хосууд уламжлалт гэр бүлийн хосуудын эдэлдэг олон эрхийг эдлэх юм а. Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгэрийн их хэсгийг хойд туйлын хүйтэн агарын урсгал нөмөрч тус улсын түүхэн тохиогоогүй хүйтэн өвөл болж байна. Тэгвэл хэд хүйтэрсний улмаас зам тээврийн осолд орсон болон осгож нас барсан хүний тоо 20 хүрчээ. Энэ 7 хоног төв болон зүүн хэсгүүдийн нутгаар цас их орж цочир хүйтэрснээр зарим газруудад агарын хэм хасах 50 хүрч буужээ. Цаг агарын нөхцөл байдал хүнд байгаагийн улмаас Висконсин, Иллинойс, Мичиган, Алабама, Миссисипид онц байдал зарласан байна. Индиана мужид 2 хүн цасан шуурганы улмаас автомашины осолд орж нас барсан бол Мичиганд 70 настай хүн гэрийнхээ гадна осгож өгсөн байдалтай болджээ. Хамгийн их хүйтэрч байгаа газрын нэг нь Чикаго бөгөөд энэ 7 хоногт хойд туйлаас ч хүйтэн байгаа юм а. Цасан шуурга болж хэд хүйтэрсний улмаас өчигдөр Чикаго хотын 2 нисэх онгоцны буудалд 1400 гаруй нислэгийг цуцалсан байна. Сүүлийн 3 өдөр цуцалсан нислэгийн тоо Ильянс мужид 4000 давсан байна. Үзэгч та бүхэнд цаг тутам мэдээлэл өгөхөд танилцууллаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Үргэлжлүүлэн цаг агаарын мэдээллийг хүлээн авах.